Тийм бохоо, амьтдад л зориулсан юм хийсэн байлгүй. За, наашаа хар даа, та өөрийгөө танилцуулчих та. Даша, Даша. Өөр хэлэх юм бэ нөө? Аль үүдч чадах. Ингэж явж байгаад Маш гоё яг. гоё нуурын эрэг дээр очиж хононо доо. Яа, энд би баг юм гуй руу ороод ирсэн. Тэр үүлийг хараа. Янз юм. Мм. За. За. Урд нь хадсан. Шүүд нь. Би Харин гэхдээ бас яг вэ муу ч биш ээ, тийм муу хүн бол биш шүү дээ. Дуртай дуртай. Жоохон өндөр уулга газар тэр байсан. Гоё нартай болж байна. Жил гарыг энэ нуурыг нэг гатлыг явж ирсэн. За. Усыг гатлыг. За. Тэгээд замдаа ороод би эндээсээ шууд энэ хад руу гарах хэрэгтэй. За, анаа тэгж хөөр юм байна уу? <laughs> Юу байх вэ? Хурдан замдаа л орохоо бодож чинь. Чи одоо замдаа ороогүй яваад байгаа шүү дээ. Энэ гоё нарийнхан нууранд ийм их шувуу цугласан юм биш шүү дээ. Энэ үү? Ааха. За, бид хоёрын 28 38 төрлийн шувуу цуглаж шүү дээ. Тэгээ эдрийг харах тийм том юу байгаа юм бэ? Асар юу байгаа юм бэ? Гэтэ дурангаар харахгүй бол За, ийш ороо шууд тэр голыг гатал яа ямар ч байсан. Наадах руу чи орчих гэж юу? Наа ороо тэр голыг тэр гүүрээр л гатлаа, өөр хаагуур гатлаа. За, андрагч минь. За, ярих юм байна. Хоёулангийнх нь очиж хонох нуур тэнд харагдаж чинь ерөнхийдөө зах нь. За. Тэнд очихын тулд гэхдээ энд нэг гол гүүрээр гатлана. За, гүүрээрээ гүүр нь тэр юм байна. Гүүрээрээ цааш гарцсан байхад замыг зүгээр чигээрээ олно. За, яах вэ? Гутлаа тайлчих уу та. Гэхгүй. Гартаа тайлсан явж өгөх дээ. Энэ яг үнэндээ энэ доош бол наад нь нам намаг байна. Босгоо. Би бол Энэ яваад өстө худ байна. Худ байна уу? Худ. Чи миний ард явбал яасан ер нь? Яаж яхад та ямар гуталтай яваад байгаа лээ? Чамаас арай л гайгүй. За, бид хоёр ингээд Чи нөгөө бичлэг хийж байгаа болохоор юу яагаад байгаа вэ? Ардаар чинь. За, пүүз нойтоо. Тийм байна. За, яг энэ пүүзийг угаач болно ёо ёо. Үгүй нороод өнөө оройдоо тэгээ тав алдвал яах. Болих юм уу? За, боль. Сайхан өста. Бараг л эндээ майхнаа хоёроо томход байгаа юм. Энэ өста гоё харагдаж байна. Ийм гоё. Үнэхээр гоё харагдаж байгаа. Цамхаг дээр очиход ийм талбай юу ч байхгүй. Аа, Модоор явсаар байгаад шууд цамхаг. Тэгэхээр цамхаг дээр гараад майхнаа баривал одоо мэдээж улсууч оройн салхи малхиндаа гарч байгаа шүү дээ. Харин тий, тэгэхээр Тэгэхээр майхан барьчихаар чинь тэнэг байх ба. Харин миний бодлоор энд угаасаа гал түлээд тэгэхээр шумал багатай тэгээд унтчаад өглөө 4 цагт гуаглаад байвал хоёулаа алхаад алхалтаа хийгээд тэгээд тэр цамхаг дээр гараад гоё нар мар нь харчаад тэгээд цаашаагаа туннелийнхаа тийш явчих. Ийшээгээ. Тэгээ Энэ ойрхон болж шүү дээ. Би тэгэхээр үндсэндээ яг нөгөө нуурандаа ирээгүй байхгүй. Нөгөө нуур энийг нөгөө голыг гаталж чадахгүй явсаар байгаа. Харин тийм ээ. За эз. Хөхөө дуугараад байна. Тий, энэ хөхөө ч одоо өглөө бүр дунгоддог биз дээ. Мэдэхгүй. Одоо Европын хөхөөнөр арай өөр юм уу та? Үгүй би чи одоо бараг Та бол зүгээр мацгалдсан байгаас тий. Хагас өлсгөлөн л явна шүү дээ. Тэр аймар тусдаа уушгин нэг идэл тэгэл Болоо мó. Зөндөө юм байгаа шүү дээ. Чи идвэл. Үгүй, би бас хуушур бас маргааш идэ. Аймар явах яах юм уу гэд. Мод яаж байгаа цангаал төлье гэж бодчих юм бол юм. Тийм одоо мод хардаа дэгдэхийг нь хараа. Ээ хөөрхий төв. Тэд нарт би хоол авчирсан шүү дээ. Би боорцог авчирсан юм. Одоохондоо л ишг одоо өгч гинэ. Би өглөө өгнө. Одоо өгчүүл эдэр ч ёстой нэрээ. Бөө юм болно шүү дээ. Аймаар ирэх байхаа тий. Харин тийм. Өглөөний гоё баярлуулаад өглөөний цайнд нь өгье. За хоол өгье дэгдэхийг авчир аа. Дэгдэхийг авчир гудлаа өөрсдөө гүйж ирээд байгаа юм. Тийм. Нэгнийх нь хөл нь гэмтсэн юм ааши догонцоод. Аймаар их олон шувуутай газар юм байна. Тэгээ одоогийн байдлаар гуайгалдаал байна. Ямар үйл энэ балаа тэвдэгсэн юм байна. Энэ ер нь хоёр буцсан бол буцсан байна. За бараг болох байх дараа нь. Миний энэ хоёр хамгийн. Аймаар бороотой дүү. Гал асахгүй. За, найз мод. Йоо ямар сайхан дулаахан юм бэ. Яа гоё вэ. Би одоо юутай дуугаа жоохон. А? Гэж аваад. Тэр үе. А? Тэгээд би чинь бүр сэтгэл готрол гэдэг юм шиг. Одоо өөрөө дарсан уу? Тэгээд дарсан шүү дээ. Тэгээд ажил бүрэл маань авчихаа. Тэгээд нөө компаниас мөнгө аваад тэгээд би 3 сарын ямар ч мөнгө. За хэр унтсан та? Сайхан унтлаа. Ер нь яг гэрт хөгжимдөөд идэг юм. Та юу? Манай муур одоо нэг шөнө болгон сэрээх юм. 3 цаг. Яаж байгаа юм бол? Юу тэр чинь ан амьтан юм болохоор шөнө юу хийдэг юм шүү, ангаа хийдэг юм шүү. <laughs> Хөөрхий. Тэгэл мяв гэж дуугарч ирэнгүүт би тэрэнд нь сэрчээд. Мм. Тэгэхээр тийм юм хүн байхгүй гэж бодсон яашаа. Унтлаа даа. Айгу ирэх юм байл шүү дээ танай муур чинь. Юу муур болгон тийм хамгийн гол нь Тэгээ эрэгтэй хүүхэд хүүхэдтэй айл муур хөөрхөн юм шүү эрхлүүлээд бас ингээд. За гадаа ямар харъя. Аа. Байж л байна өвөө байна. Гэхдээ гоё байна. Ямар гоё өглөө вэ? Амар.. А? Ой хөөе, уйлдаа гэ бүр уугаад байсан хүү. Давгаа нөгөө даа. Хэдэн шувууны дуу сонсож байна? Ялгаж сонсож байна уу? Энэ тэр нийлээд бол 12 3 сонсогдож байна. Би бол бүр тэгж ангилж чадахгүй. Ямар ч гэсэн 6 чимээ.